Оройн төрийн үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Хэдийгээр гантай байгаа ч ургац алдах эрсдэл байхгүй гэдгийг мэдээллээ. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн бэлгийн удирдлагууд Улаангон сумын застрагын таман газрын хамт олонтой уулзлаа. Алхах 4-р сургуулийн түүхт 70 жилийн энэ сарын 16-нд болно. medeelliin амжилттай зохион байгуулагдлаа. Эдгээр улам өсөд мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. Энэ зүүн хурд хондоос бага гантай байгаа хэдий ч тариалангийн бүс нутагт цаг агаарт зориудаар нөлөөлж хурд хондоос оруулснаар ургац алдах эрсдэл байхгүй гэдгийг хөлсгөөдөө жоохон газраас мэдээллээ. Баруун түрүүн тариалан сумд бол манай аймгийн газар тариалангийн томоохон бүс нутгуудад тооцогддог. Аймгийн хүнсгөөдөө чин газраас тус бүс нутгуудад үр тарианы болцоод хяналт шалгалт хийсэн байна. Энэ зүүн хурд хондоос бага зэрэг орсон гантай байгаа хэдий ч үр тариа сайн ургасан байгаа юм байна. Иймээс энэ жил ургац алдах эрсдэл байхгүй гэдгийг албаны хүмүүс мэдээлж байгаа юм. Тариалан сумын хувьд ургац хураалтын ажил эхэлсэн байна. Тодорхойлбол тариалан сум 5 дугаар сарын 1-ээс 10-ны хооронд тариалалтаа эрт хийсэн байна. Нийтдээ 900 гад тариалт хийжээ. Одоогоор нэг гаагаас 30 центр ургац хураан авч байгааг албаны хүмүүс мэдээлж байна. Манай аймагт бол өртөрөөгөр баруун түрүүн тариалан 2 голчилж тариалдаг. Тэгээд баруун түрүүний хувьд бол сүүн болон арцсан болцсны үед 7 хоногийн өмнө бид нэр очиж шалгалт хийгээд ирэхэд тиймэрхүү үйл ажиллагаатай байсан. Харин ургац алдсан тиймэрхүү үйл ажиллагаа байхгүй. Тэгээд тариалан сум бол одоо ургац хураалтынхаа үе шатн дээр нь явагдаж байгаа. Тариалан сум болохоор ягаад эрт ингэж ургац хураах үе шатн дээр байна гэвэл нэгдүгээрт бол тэр сорт нь бол эрт болцтой. Хоёрдугаарт энэ тариалан сум болохоор 5 дугаар сараас эхэлж 5 дугаар сарын 1-ээс 10-ны хооронд 15-ны хооронд тариад дуусгачихсан байсан. Эрт дээрсэн л тиймэрхүү үйл ажиллагаатай. Тариалан сумд одоо гаагийн центнер минь сайхан очиж харахад бол гаагийн центнераас нэг 30 центнер ургац авах байх гэсэн төлөвлөгөө тооцоо гаргалнаа шиг нэрсэндээ. Манай аймгийн жидэ 8700 гаагаас үр тариа хураан авна. Дараагийн мэдээ. Нээлттэй засаглал ба хэвлэл мэдээлэл орон нутгийн хэвлэл мэдээллийн сэтгүүлчдийн уулзалт зөвлөгөө нь манай аймагт 2 дахь өдрөө үргэлжилж байна. Тэгвэл Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлийн төлөөлөгчид Улаангон сумын застрагын таман газрын хамт олонтой уулзаж хэлэлцүүлэг зохион байгуулсан байна. Нээлттэй засаглал ба хэвлэл мэдээлэл уулзалт зөвлөгөө 2 дахь өдрөө манай аймагт үргэлжилж байна. Энэ үеэрээс Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлийн төлөөлөл, хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөллүүд, Улаангон сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид застрагын таман газрын ажилчдаа уулзаж хэвлэл мэдээллийн ёс зүйн чиглэлээр өөрийн зохицуулалт хийдэг байгууллагын талаар мэдээлэл өглөө. Мөн сэтгүүлчтэй холбоотой санал гомдлыг хэрхэн хаан хүлээн авдаг талаар мөн мэдээллийг өгсөн байна. Өнөөдрийн хувьд бол Улаангон сумын иргэдийн хурлын төлөөлөгч одоо мэдээлэл бол бид хүн хийж байна. Мэдээлэл зүйлс харилцсан сан солилцож байна. Хэвлэл мэдээллийн ёс зүйн чиглэлээр ёс зүйн байгууллага, өөрийн зохицуулалтын байгууллага Монгол улсад байгуулагдсан. Энэ зохицуулалтын байгууллага хэрхэн ямар үйл ажиллагаа явуулдаг, сэтгүүлчдийн ёс зүйн асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэдэг, иргэдээс яаж гомдол хүлээж авдаг чиглэлээр бол мэдээлэл бол өгч байна. Сэтгүүлчдийн хэвлэл мэдээллийн ёс зүйн байгууллага бол зөвлөл бол өөрөө иргэдийн мэдх хэрэгэнд туслах чиглэлээр, иргэдийн мэдх хэргийг хангах чиглэлээр хэвлэл мэдээллийн хэрэгслэр ёс зүйтэй мэдээллийг хэрхэн яаж хэвлэл мэдээлэл хэрэгсэнд түгээх ёстой юм бэ? Иргэдэд одоо ёс зүйн зарчим ямар зарчим байдгийг, юуг нь одоо зөрчөөд байдгийг гэдэг чиглэлээр бол баримтшигтэйгээр бол өнөөдөр мэдээлэл хэлэлцүүлэг зохион байгуулж байна. Иргэд бол эрдэнэ төлөөлөгчдийн хурлын гишүүдээс бол нэлээд зөвлөгөө сонирхол асууж байна. Гомдлыг хэрхэн яаж хүлээж авдаг юм бэ? Яаж шийдвэрлэдэг, ямар гомдлуудыг авдаг, одоо хаашаа хандах уу те? Ёс зүйн зарчим гэж яг юу байдгийг гэдэг чиглэлээр ерөнхий мэдээллийн чиглэл нэлээд асуултуудыг асууж байна. Харилцсан одоо асуулт асууж сан солилцож одоо өнөөдөр хэлэлцүүлгийг бол зохион байгуулж байна. Ийхүү 2 өдрийн турш орон нутгийн сэтгүүлчид болон Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн удирдлагууд манай аймагт хэвлэл мэдээллийн хэрэгслийн талаар мэдээлэл солилцож, толгомдож байгаа асуудлуудаа ярилцаж нээлттэй хэлэлцлээ.
Ерөнхийлөгч ясны элбэг оржид насан туршид цалин олгоно. Монгол улсын ерөнхийлөгч ясны элбэг оржид насан туршид цалин олгох шийдвэрийг засгийн газрын хуралдаанаас гаргалаа. Тодорхойлбол ерөнхийлөгчийн тамгын газраас ирүүлсэн хүсэлтийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан элбэг оржийн хангамж хамгаалалтын талаар хэлэлцэж засгийн газрын тогтоол баталсан байна. Ингэхдээ холбогдох хуулийн заалтыг үндэслэн 2017 оны 7 дугаар сарын 10-ны өдрөөс эхлэн насан туршид нь тухайн үеийн засгийн газрын гишүүний цалинтай тэнцэг сул цалин олгож санхүүжилтийг жил бүрийн усын төсөв суулгахыг сангийн сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга нарт үүрэг болгожээ. Мөн ерөнхийлөгч ясны элбэг орж бүрэн эрхийн хугацаа дууснаас хойш 4 жилийн хугацаанд тодорхой зэрэглэл бүхий төрийн хамгаалалтанд байх бөгөөд холбогдох зардлыг улсын төсвөөр санхүүжүүлж явахыг сангийн сайд тагнуулын ерөнхий газрын дарга нарт даалгасан байна. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийн шинжилгээнд 230 гаруй мянган хүн хамрагджээ. Элэг бүтэн Монгол үндэслэх хөтөлбөр хэрэгжээд 3 сар болж байна. 2017 онд эрсдэлтэй бүлэг болох 40-65 насны 510 мянган гаруй иргэдэг БЦ вирусын илрүүлэг шинжилгээнд оруулах алт төлөвлөснөөс 230 мянган гаруй хамрагджээ. Шинжилгээнд хамрагдсан иргэдийн 17.5% нь вирусын халдвартай гэсэн мэдээлэл байгаа юм. Хэрэгжилтийн явцын талаар эрүүл мэндийн сайд цогц эцэг засгийн газрын гишүүдэд мэдээлэл хийсэн юм. Хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх зорилгоор санхүүжилтийг шуурхай шийдвэрлэж ажиллахыг сангийн сайд цоожилсрын хөтөлбөрийн нийгмийн хамгааллын сайд номт 2 эрүүл мэндийн сайд цогц эцэг нарт даалгасан байна. Монгол тамирчин анхудаа тахиуандагийн төрлөөр гран-при тэмцээнд оролцох хэрэгтэй боллоо. Монгол улсад олимпийн тахиуандагийн спорт сүүлийн жилүүдэд хурдстай хөгжиж, тамирчдын техник ур чадвар богино хугацаанд өсөж байна. Үндэсний шигшээ багийн гишүүн алдар спорт орооны тахиуандагийн тамирчин Молмын Түмэн баяр нь саяхан болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээний шагналд 5 дугаар байрт шалгарч, мөн бүгд найрамдах Солонгос улсад зохиогдсон Кореа Афрын тэмцээнээс алтан медаль хүртэж, тус тэмцээний шилдэг тамирчин боллоо. Ийхүү тэрээр дэлхийн тахиуандагийн холбооны 8 сарын дэлхийн шансааны 54 кг, 58 кг жингийн тамирчдын амжилтыг нэгтгэн гаргасан олимпийн шансааны 58 кг-д 1408 тамирчнаас 28 дугаарт ирэмблэгдлээ. Түмэн баяр нь олимпийн жиндээ шилдэг 32-т багтаж гран-при тэмцээнд оролцох эрхээ авсан анхны монгол тамирчин боллоо. Тахиуандагийн спортын онцлог нь олимпийн шансааны эхний 32-т багтсан шилдэг тамирчдад гран-при ангиллын тэмцээнд өрсөлддөг байна. Олимпийн шансааны эхний 6-д ирэмблэгдсэн тамирчид олимпийн наадамд оролцох эрхийг шууд авдаг бөгөөд бусад тамирчид тухайн твийнхээ олимпийн эрхийн төлөө тэмцээнд зөвхөн алт мөнгөн медаль хүртснээр олимпиад оролцох эрхээ авдаг шалгуур өндөртэй спорт юм. Жимс жимсгэн үндэсний хөтөлбөрийг батлаа. Жимс жимсгэн үндэсний хөтөлбөр баталж үйл ажиллагааны төлөвлөгөө гаргана, мэргэжил арга зүйн удирдлага зохицуулалтаар хангана, хэрэгжилтний хяналт авч ажиллахыг хүнсгөөдөж хөнгөн үйлдвэрлэлийн сайд сэргэлэн даалгалаа. Манай орны нутаг дэвсгэр 60 гаруй төрлийн жимс жимсгэн ургадаг эрдэмтэн судлаачид олон төрлийн жимс жимсгэнийг тариалж нутагшуулах, өргөжүүлэх, агротехникийг боловсруулах шинэ сорт гаргах, үйлдвэрлэлийн аргаар боловсруулах технологиг хөгжүүлж байна. 2016 оны байдлаар жимс жимсгэний хэмжээ 6.1 мянган га талбайд хүрч, жилд 2560 тонн жимс хураан авдаг болсон. Хэдий ч жимс жимсгэний дотоодын үйлдвэрлэлийн хүн амын хэрэгсэл жимсний 1.5%-ийг л хангаж байгаа юм. Мөн Япон, бүгд найрамдах Солонгос улс, Тайван, Герман, Сингапур, Малайз зэрэг орнууд часарганы экспортлж ирсэн амжилтыг гадаадгын үрийн тус, биологийн идэвхтэй бодис, цай, тэжээлийн зориулалтаа хатаасан авч зэрэг шинэлэг бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт жимс жимсгэний нэр төрөл үйлдвэрлэлийг нэмэгдүүлж, часарганы үйлдвэрлэлийн нэгдсэн сүлжээ байгуулан, хүн амыг амин бүхий жимс жимсгэнээр ханган экспортын орлогыг нэмэгдүүлэн гэсэн зорилтыг үндэслэн боловсруулсан байна. Үйлчлэлтийн бэлтгэлийг хангах чиглэлээр сайд нарт үүрэг өглөө. Засгийн газрын хуралдаан 2017 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хэрхэн хангаж байгаа талаар холбогдох сайд нарын танилцуулгыг сонсч Монгол Улсын ерөнхий сайд дараах үүрэг өглөө. Бүх шатны сургууль цэцэрлэг эмнэлгийн засварын ажлыг 9 дугаар сарын 1 гэхэд бүрэн дуусгахыг боловсрол соёлын шинжилгээ спортын сайдад эрчим хүчний засвар үйлчлэгийг дуусгаж эрчим хүч дулааны доголдолгүй ажиллах бэлтгэлийг хангахыг эрчим хүчний сайдад ургацын урьдчилсан балансыг зөв гаргаж түүн дээр зөв анализ хийж ажиллагаа төлөвлөх. Ганта зуны үр чанартай байдаг учраас эх хичээлээр хариулах үрийн нөөцийг 100% дотоодоос хангахаар нөөцлөхийг хүнс хөдөөж хөнгөн үйлдвэрлэлийн сайдад овтрын бүс нутгуудыг зөв төлөвлөх, малын тэжээлийг хангалттай хэмжээгээр бэлтгэх, мах экспортлог ажлын бэлтгэлийг эрчимжүүлэх, дотоодод борлуулах махны зах зээлийг бэлтгэх, халдвар төвчнөөс урьдчилсан сэргийлэх, хэрвээ халдвар төвчин гарсан тохиолдолд тухайн малчин хүлээсэн үүргээ биелүүлсэн эсгэд хяналт тавих, хүлээх хариуцлагыг хангалтгаж ажиллахыг хүнс хөдөөж хөнгөн үйлдвэрлэлийн сайдад бүх аймгийн засгаар нь нэгдсэн цугларалт хийж үйлчлэлтийн бэлтгэлийг хангахад орон нутагт тулгарч байгаа хүндрэлийг шийдэхийг засгийн газрын хэрэглэх газрын даргад үйлчлэлтийн бэлтгэлийг хангах чиглэлээр хариуцсан салбар бүртээ шуурхай уралдаа хийх шаардлагатай бол газар дээр ажиллахыг засгийн газрын бүх гишүүдэд тус үүрэг болгосон байна.
Дараагийн мэдээ 1947 онд 2 багш 60 гаруй сурагчтай үе таалгаа нээж байсан Улаангом сумын уган сургуулиудын нэг ахлах 4-р сургуулийн түүхт 70 жилийн энэ онд тохиож байна. 70 жилийн он арга хэмжээ энэ сарын 15-наас 17-ны өдрүүдэд зохион байгуулагдах юм байна. 1947 онд 2 багш 60 сурагчтай эрдэмийн их үе таалгаа нээж байсан Улаангом сумын уган сургуулиудын нэг ахлах 4-р сургууль 70 намартайгаа залгаж байна. Өнөөдөр тус сургууль 76 багш ажилтан 874 сурагчтай өнөр өтгөн гэрүүлжээ. Түүхт ойн баярын арга хэмжээ энэ сарын 15-наас 17-ны өдрүүдэд зохион байгуулагдах бөгөөд үеийн төгсөгчд багш ажилчид удирдлагууд та бүхнийг сургуулийн арга хэмжээтэй хүрэлцэн ирэхийг уриалж байна. Энэ сургуульд ажил амьдрал оловсон ахмад насны заа буурлууд, хөөхөвд багчууд, нийт хэсэгчдээ түүхт ойн баярын мэндийг дэвшилж байна. Манай сургууль 1947 онд анхны баг сургуулийн суурийг тавигдаж, үүнд бол 2 багш 60 суралцлагаар үйл ажиллагаа явуулж байсан бол өнөөдөр эдүгээ бид нэр 70 жилээ байгаа тэмдэглэж 874 суралцагч 76 багш ажилчтайгаар сургалт хүмүүжлийнхаа үйл ажиллагаа явуулж байна. Ингээд утгахгүй болоход 2017 оны 8 сар 16-нд 70 жилийн он баярт бол энэ сургуульд сурч ажиллаж хөлмөлж байсан бүх үеийн төгсөгчд, багш ажилчид, удирдлагуудаас энэ ойдоос идэвхтэй хамт оролцохыг бас уриалж хүсэж байна. За манай ойн баяр бол 2017 оны 8 сарын 16-нд болно. Одоогийн байдлаар ерөнхийдөө бэлтгэл ажил сайн явагдаж байна. Сургуулийнхаа гадна дахин төгсөлт, за тэгээд багш ажилчид, сургуульд ажиллаж байсан ажилчид, багш ажилчид, төгсөгчтэй, бизнес төгсөгчтэй хүлээж авсан байгаа. Сургуулийнхаа төгсөгчдийн дунд спортын тэмцээнүүдийг үе шатаагаар зохион байгуулсан. Нийт 18 баг оролцсон. Үүнээс шилдэг 8 багийн тэмцээн сая 2017 оны 8 сарын 6-ны өдөр болсон байгаа. За манай ойн үйл ажиллагаа бол 3 хоног явагдана. 18 оны 15, 16, 17. 15-даа ерөнхийдөө 9 цагаас 17 цаг хүртэл зочид төлөөлөгчтэй хүлээж авна. За 16-нд бол баярын үйл ажиллагаа сургуулийнхаа гадна талд талбай нээлтэнд 10 цагаас эхэлнэ. 15 цагаас цэцэн балын гишүүнд зочид төлөөлөгчид, төгсөгчид, ажиллаж байгаа багш ажилчид бүгдээрээ цэцэг өргөх ёслолд оролцсон. За ингээд 17-ны өдөр болохоор 10 цагаас мөн 14-өөс 16 насны өсвөр үеийн хүүхдүүдийн дунд бүхий барилдаан сур харааны тэмцээн яг сургуулийн гадна талбайд болно. Ахлах 4-р сургуулиас эрдэмтэн мэргэд төр нийгмийн зүтгэлтэн урлаг соёлын алдарнууд олноороо төрөн гарсан байдаг юм а. Манай аймгийн элтгэх хурлаг мэтгэл цэний Демоспен клуб болон аймгийн төв намын сангийн нэргэдэх Unlimited клуб хамтран нийгэмд эерэг хандлагыг бий болгох зорилгоор бүксэл сайн үсгийн аяныг зарласан. Тэгвэл энэхүү аяны ном худалдаалах үйл ажиллагаа өнөөдөр Юмжаагийн Цэдэн балын талбайд зохион байгуулагдлаа. Аюундай хөрөнгө оруулж сайн үсгийн аянд нэгдэцгээе гэсэн уриатаагаар тус клубүүдийн сурагчид нэгэн зорилгын дор нэгдэж нэг ч гэсэн хүнд туслах чин сэтгэлээ өртөлн номын худалдаа сайн үсгийн аяныг эхлүүлсэн байдаг. Тэд хүмүүстэй хямд үнээр өөрт хэрэгтэй ном худалдаж авах боломж олгохоос гадна уг арга хэмжээнээс олсон бүх ашиг өдөр албан жүжигчдийн газрын асрамжийн газар амьдардаг хүмүүст сэтгэлийн тус хүрэх гинэ. Тэгвэл энэхүү аяны ном худалдаалах үйл ажиллагаа маш их Юмжаагийн Цэдэн балын талбайд болж өнгөрлөө. Энэхүү аяны хүрээнд цугларсан ном сурах бичгээ иргэдэд 2000-аас 5000 төгрөгөөр зарж борлуулсан юм. Ард иргэдэд энэ аянд идэвхтэй оролцож ном худалдан авч байсан юм а. За тэгэхээр энэхүү үйл ажиллагааны зорилго нь яах вэ гэхээр бид нөрөө дээр хэлж байсан бүх номоо хүмүүсээс мөнгө биш ном цуглуулад тэр номоо тэгээ зараад олсон ашиг бүх хүмүүс асрамжийн газрын хүмүүс зориулна гэж тэгж байсан. Одоо их тэгээд үйл ажиллагаа маяг дундаа явж байна. Тэгээд хэдий энэ үйл ажиллагаа маань яг 7 хоногийн өмнө эхлээд яг 4 хоног сурчлагын гараад хүмүүстэй дуулгасан боловч хүмүүс маань үнэхээр идэвхтэй ирж байна. Үүнд нь үнэхээр их баярлж байна. Би дээр бас хэлж байсан хүмүүс маань үнэхээр сайхан сэтгэлтэй тий ямар нэгэн зүйл болсон ч мөнгөний асуудал гарсан ч ямар ч асуудал тохиолдсон хүмүүс маань үргэлж дотрын тийм сайхан сэтгэл агуулгач тийм юм бүхнийг таах нь санаараа би ойлгуулахыг хүссэн гэж хэлж байсан. Хүмүүс ч маань үнэхээр энийг сайн ойлгосон ч юм шиг эсвэл угаасаа бүгд ийм сайхан сэтгэлтэй ард өмнө тийм болохоор ч яг өнөөдөр ингээд бид бүхнийг дэмжиж олноор ирээд хүүхдүүдтэй
ирээд манай хүүхд тоттойгоо ч гэсэн би одоо эндээс ном аваа хүүхд рүүгээ явуулнаа гэдэг ингээд ах эгчнэр маань ирээд аавж байгаа дүнхээр их баяртай байна. За сайн бацгаана та бүхэндээ телевизээс суугаа үзэгч бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд Увс аймгийн төв номын сангийн Unlimited клуб, Увс аймгийн элтгэх хурлаг мэтгэлцээний Demos Bank клуб гэдэг хоёр клуб маань бид бүхэн санаачлаад одоо номын худалдаа хэмээхийн ажлыг зохион байгуулж байна. Энэхүү ажил маань одоо 7 хоногийн турш одоо номнуудаа цуглуулж эхэлсэн байгаа. Энэхүү номоо одоо худалдаад улсын ашгаараа 100% ашгийг нь одоо халамж үйлчлэгээний одоо асаргаанд байгаа хүмүүст халамжийн газар байгаа хүмүүстээ хандуулах байгаа. Энэхүү хандив маань одоо бэлэн мөнгө биш одоо тухайн хүмүүст одоо хэрэгтэй байгаа тий өөрт нь хэрэгтэй байгаа сабан боохн зүтгэж байгаа юу тий өөрт нь хэрэгтэй байгаа хичээл ном хийхт нь одоо бол харандаа гэх мэт ч одоо зүтгэж байгаа зүйлийг нь авч өгөх байгаа. Тэгээд нэг өдрийг ч гэсэн тэр хүмүүстээ одоо өөрийнх нь гэр бүл шиг тэр хүмүүстээ нэг өдрийг ч гэсэн хас жаргалтай өнгөрүүлэхийг бид бүхэн зорьсон байгаа. Энэхүү арга хэмжээ зохион байгуулж байгаа сурагчид, оюутан сурагчид, сургуулийн сурагчид энэхүү ер номын энэ аян бол маш их бүтээлч, энэ бол маш их тийм оюунлаг үйл ажиллагаа байгаа. Энэ ажиллагааг зохион байгуулж байгаа хүүхдүүдэд баярлж байна. Энэ үйл ажиллагааг ер нь улс аймаг тэгээд тогтмол зохион байгуулалт ер нь нэлээд өр бүтээлтэй хүний оюуны бүтээл гэдэг бол хизээч давтагддаг юм агуу бүтээл байдаг. Тэгэхээр энэ хүү үйл ажиллагааг дахин ер нь тодорхой үе шатгаар зохион байгуулалт улс аймгийн маань нийт иргэдэд хүүхдүүдэд ялангуяа одоо хөдөөний сургууль сурах гэж ирж байгаа хүүхдүүд маш их үр дүнтэй арга хэмжээ болох байх гэж найдаж байна. Ингээд энэхүү арга хэмжээ зохион байгуулж байгаа нийт хүүхдүүдтэй ажилтны өндөр амжилт, сурлагын сурт өндөр амжилтыг хүсээр яаж байна. Тэгээд улсчуудаа энэхүү үйл ажиллагаанд нэгдэж бас өөрсдөө гэртээ уншихгүй байгаа номууд авчирч хандуулаад өөрсдөө бас эндээс шаардлагатай мэдээлэл хавах ном аваасаа гэж хүсэж байна. За өнөөдөр бас ингээд Зэдэн балыга талбайгаар ингээд зугаалаа явж идэл. Манай энэ сурагчд бол зуныхаа амралтаар бол бас нийгмийн тустай чанартай ажилд бол их оргиноор оролцдог болсон байна. За өнөөдрийн үйл ажиллагаанд бол олон хүн оролцож байна. Номыг бол одоо хандвар цуглуулад цуглуулсан номоо энэ асрамжийн газарт амьдарч байгаа бас амьдралын тааруу боломжгүй хүмүүстээ бас зохих хэмжээний туслан төжүүлэхээр ийм аян зохион байгуулсан хүүхдүүдтэй баярлалаа. Ингээд бас энэ аянд оролцож бас эндээс бас тэр болгон худалдаанд байгаад байдгүй сонин номууд харагч байна. Тэгээд бас хүүхдүүд цуглуулсан номоо 1000-аас 5000-ийн хооронд зарж байгаа юм байна. Өнөөдөр нэг 4-5 ном эндээс сонгож авлаа. Энэ ном байна бас хүүхдүүдийн санаа сэтгэлийг дэмжиж байгаа. Цаашлаад энд бас асрамжийн газар ажиллаж байгаа хүмүүсүүдтэй бас өчигөн ч гэсэн хөв нэмрээ оруулж байгаа юм байна. Ингээд бас хүмүүс ирж номоо худалдаж авч энэ хүүхдүүдийнхээ явуулж байгаа нийгмийн тустай ажилд бас идэвхтэй оролцоороо. Цаашид бас ингээд хүн болгон нэгнийхээ төлөө ингээд ажиллаад байх юм бол бүх хүмүүс юм хийж бүтээх боломжууд харагдж байна гэдэг нь бол ойлгомжтой байна. Ингээд бас энийг сэдэж байгаа энэ хүүхдүүдтэй их баярлалаа. Олон ажлыг зохион байгуулж ах нартаа сургамж олоороо дүүнэртээ сургаад айлдараа гэж хэлье. Монголын гэрэл ирээдүй болсон хүүхэд багчууд өөрсдөө санаачлан сайн улсын аян орнуулж зорилттой бүлгийн хүмүүст сэтгэлийн тус үзүүлж байгаад тус аян нэгдэж ном худалдан авсан иргэд сэтгэл хангалуун байсан юм а. Сайн улс бүхэн дэлгэрэх болтугай.